Flair Club үзүүлж байна. Чингис хаан сартуулыг дайлаар мордохдоо Эрчис мөрний хөвөнд их цэргүүдээ ундаас хожимоо. Их ялалтын эхлэл болжээ. Үүнээс улбаалын спортын ялалтыг билэгдэн Эрчис химээ төслөө нэрийлээ. Эрчис. Та бүхэнд Эрчис цогцол бүрийг танилцуулж байна. Энэхүү төсөл нь Монгол улсын нэрийг дэлхийн тавсанд гаргах тамирчдыг бүгд залуучуудад спортын ашиг хөдөлгөөн ойлгуулж, тэдний татан оролцоолох бүхэн зорилгыг агуулсан. Төслийн гол байгууламж нь Монгол улсын малгайн гэрээр агуулсан үндэсний хэм маягийн орчин үеийн спортын бичээ. Мөн Монгол ёс уламжлалаа дахин гол хэвийг урд зүгт харуулсан. Барилгын гол онцлогуудыг дурдвал манай цогцлбрийг зорим ирж буй хүмүүсийн урсгал хойд зүгт жирэв. Барилгын гол дүрдвэх бол малгайн залаа хэсгийг хойд зүгт харуулна. Мөн энэ хэсгийг нарны зай хураагуур болгон ашигласан. Залаан орой хэсэг буюу ганжиртай, алсыг харах зориултай дуран байдлыг үүсгэвэл уг талбай руу хоёр талын аатар бүх хаалгуудаар орох боломжтой. Нарны зоогийн газар. Энэхүү зоогийн газар нь 500-аас 800 хүнийг зэрэг бүлээн авах чадвартай бөгөөд оройн цагаар тамирчид бүлгийн дараа альжаал ядаргаараа тайланд тогтмол тохиромжтой. Ландшафт дизайны хувьд олимпийн 5 цагийн хэмжээнд байгууламжаа тохиомжийн төв болох чинь түүний тойрон цөөр мотоог элсэн талбай, саа зэрэг байрлал. Мөн хөл бөмбөгийн талбай, гүйлтийн зам, бейсболын талбай болох. Эрийн гуру наадмын нэг болох сурхар ба байт арван талбайг төрүүлж өглөө. Эрчис цогцол бүрийн хүн хүлээ авах дээд хүчин чадал нь 10%. Үүний 25% буюу 2500 машины ил болон дан зогсоолыг төлөвлөсөн. Уг цогцол бүр нь Улаанбаатар хотын хан үйлдвэрийн 1-р хороонд байрлах ба Улаанбаатар хотын төв зэгээс урагш 2 км зайд 35 га талбай эзлэн оршин. Уг цогцол бүр нь 3 жиг үргэлжлэнэ. Уг хэсэг нь ерөнхийдөө Монгол гэрийн хийцээ санаа авсан бол үйл хэсэг буюу хаалганы гэрийн тооны хэлбэрийг оруулсан ба хүлээ авах хэсэг гэрийн хэлбэр болов. Багныг төсөөлж өгсөн зочид болон тамирчдыг хамтдаа хүлээ авах хэсэг бүхий төрөв. Тухайн барилгын дотор ханаандаа гадны хязгаарны элементүүдийг оруулж өгсөн ба цонх болон давхруудын хэсгийг гэрийн ханаас гэдэг зохион гэж хаасны хэсгийг үлдээ зөвлөсөн. Монгол гэрийн урд хийгдсэн орчин үеийн интернетээ хэдэн зогсолтыг харуулсан. Олимпийн орооны музей нь Монгол улсад спорт хэрхэн хөгжсөн түүхэн замлалыг ард түмэндээ болон гадаадын зочид төлөөлөгчөд жуулчлан танилцуулах зорилготой. Музейн эндрээр нь агуй, эртний хадны сүв зургнаас хамаарсан бөгөөд нарны бэлгэдэл бүхий төрсөлт. Музей нь бүхэлдээ байгалийн дулаан өнгө аясыг агуулна. Уг заалан дэлхийн стандартад нийцсэн талбай болон өндөрт байрлах онооны самбартай. Олох өнгө нь тэнгэрийн хөгөө. Нийт 2500 гари үзэгчд хүлээ авах хүч чадлаа. Дээрээс харах хоёр бэлдааж, хэргэн цэртэ хүн суух тусгай хэсэгтэй. Энэхүү хэсгийг сагсан маягийн спортын хичээлийг сонирх хөлтэй бүх залуучууд болон мэргэжлийн спортын мэргэжлийн тамирчин бэлтгэлд зориулсан шийдэл. Жудон талбай. Бэкор хүст байрлах 1600 үзэгчдийн суудалтай бүхий зал нь Дэв дэлхийн авраг шалгуулах тэмцээний зохион байгуулалтын стандартын 2 дэвжээтэй зал. Уг заалны өмнө шийдлийг улаан, цэнхэр, саар дөнгөөр сонгосон. Тамирчдын урам зориг, хүч чадлын зэрэг зорилготой. Монгол хэрэг интернетийн элемент болон ашигласан бусад заалаас ялгарч онцлогтой болж өгсөн. Бассейн.
1600 хүний суудалтай. Тэмцээний уралдаан, усан спорт сургалт болон чөлөө цагаа өнгөрүүлж болох үед насны ангил бүхий усан сан. Интерьерийн шийдэлд Монголын уламжлалт усан гэдэг. Алхахгүй усны төлөвөө мэдлийн хэрэг. Номин цэдэр өнгөтэй хослуулснаа. Хүн бүр усан дотор байгаа мэт зүйлүүд. Ус хэмээг зүйлийг илүү ойроос мэдэх үүднээс эдгэр элементүүдийг сонгосон. Мөн Монгол гэрийн ханаас санаа авч цонх болон шилэн хааны хуалтыг хийлээ. Энэхүү харин цэврийн өөрөө нэрхтээ эмхтээ тус бүр 300 хүний хүлээн авах чадлаа. Мөн хөгжлийн бэрхшээлтэй зориулсан стандарт тоног байна.